За үзэгчтэй өнөөдрийн хотын автобус нэвтрүүлэг эхэлж байна. Өнөөдрийн нэвтрүүлэг маань онцлогтой. Миний үнсчэн байгаа хувцсыг харахаар зэрэг би хэрвээ мэрэгчлээ яг тэр үед сонгоцсон бол хамгаан ухааны их сургуульд орчихсон. Тэгэл нэг иймэрхүү дүр төрхтэй л өөр юмж байх аж. Юуны юмж байх юм бүүм гэхдээ бодож исэн юм бол амар мундаг мэс заслын юмж болно гэж бодсон. Нэвтрүүлгээ нийт үзэж байгаа эмч нартаа баярын мэнд хүргэж эхлүүлээд өнөөдөр ирсэн их хүндтэй зочид би сая сар гаруйхны өмнө бид нар Монгол улсын 3 сая дахь иргэнийг хүлээж авах гэж байгаа нэлээд сүртэй болсон да тий. За тэгвэл яг энэ 3 сая дахь иргэнтэй нас чицүү Наран заяа маань манай автобусанд суудсан байгаа ээж аавтайгаа Батцаая Баттууя хоёр Наран заяа гэдэг нэр хий өгсөн бэ. Аа хоорондоо ярилцж байгаа л тийм үү. Ярилцж байгаад яг нэрнийх нь Наран заяа гэдэг нь хинний амнаас ихшилж гарсан бай. Аавынх нь амнаас л. Тэгээд ээж бол мундаг дэмцсэн. 3 сая дахь иргэн биш. Юу нэг бодож төлөвлөсөн үгүй яг нөгөө 3 сая дахь иргэн болох гэж бодож төлөвлөсөн юм бол ахгүй л ах л да. Юу н одоо бурхны бэлэг байсан гэж зарим хүмүүс ярьдагтай тэр шиг эсвэл бүр яг төлөвлөсөн байсан уу? Гэр бүл ч одоо төлөвлөн шүү дээ. Үгүй зүгээр нэг санамсаргүй л. Санамсаргүй. Ааха. Түүнээс бол яг ингээд төлөвлөөл. За ер нь хэдийд одоо хүүхэд гараад ингээд шүү тэгээ шүү гэсэн юм бол байгаа. Хм. Батламж энэ төр гэж юм байд юм болов? Байгаа. Байх уу? Ямар юм байд юм бэ? Би нэр нь харж болох уу? Бас найдвартай нь хийх гэдэг нь шүү. Ай доо ийм юм байд юм уу? Оо чи 2 3 батламжтай юм шүү. Энэ нь яг батламж юм. За оо ийм байд юм шүү. Энэ хараа бүр Монгол улсын засгийн газрын тогтоол. Хүндэт иргэн Наран заяа таныг Монгол улсын 3 сая дахь иргэний чацуутнаар тодруулж энэхүү батламжийг олголоо. Ээжэнд нь ямар батламж өгснийг бүгд хамт харъя. За Эрхэн мөндөт Баттуя танаа. Төрөөс баримтлах хүн ам хөгжлийн цогц бодлого нь хүн амын тогтвортой өсөлтийг дэмжих, амьдралын чанарыг дээшлүүлэх эрхэм зорилго даршино. Ястай сүртэй батламжтай. Бүгдөө баяр хүргэе. Чаага чимээгүй болчих юм чи. За, бүгд хэлж байна. Би бас дадад нэг юм мэдээлэл бий. Монгол улсын Монгол улс 1 сая дахь иргэнээ бол за одоохон энд байгаа шүү та бүхэндээ 1962 онд 2 сая дахь иргэн бол 1987 онд 88 уу. За тэндээс айгүй зүв заслаа. Тэгээд энэ зүв засж байгаа хүн бол яг тэр 2 сая дахь иргэн баггүй. 3 сая дахь иргэнээ бол бид нар сар гаруйхны өмнө тий хүлээ авсан байгаа. За манай энд бол Наран заяа бол 3 сая дахь. За ингээд яг саятангууд маань ингээд зэрэгцсэн байна да. Энд бол манай 1 сая болоод 2 сая дахь иргэд байж энэ да. Өдрийн мэд хүргэе. За мэдээж одоо арай ахмаг настай нь бол одоо 1 сая дахь иргэн байт таарна. Тэгэхээр та ер нь 1 сая дахь иргэн болсноо яаж мэдсэн юм бэ? Тухайн үед одоо яг одоо үеихтэй адилхан ингээл бас 1 сая дахь иргэнээ бид нар хүлээж авах гэж байгаа ингээл бүх юм болсноо яасан бэ? 1962 он гэдэг чи одоо тухайн үед бол яг одоо одоогийн шиг энэ хүн амын тоол хүн амын бүртгэлийн систем яг төвдөрж байгаа байсан учраас тухайн үед бол яг 1 сая дахь иргэн гэж тодруулаагүй. Гэхдээ статистикийн мэдээлэлээр бол 1962 оны 7 сараас 9 сарын хооронд 62 оны 7 сараас 9 сарын хооронд 1 сая дахь иргэн үндэссэн гэдэг. Ой, тэгвэл та их ч мөр аюул болох юм шүү дээ. Тэр үед бол та яг 1 сая дахь иргэн гэдгээ хизээ мэдсэн бай. За би ер нь 1 сая дахь иргэн юм байна уу? Саяхан мэдсэн үү? Эсвэл одоо олон жилийн өмнө мэдсэн үү? Саяхан мэдсэн. Одоо энэ Наран заяатай зэрэгцээл мэдсэн шүү дээ. Тийм үү? Үлдсэнээс. Ааха. Зүг зүг зүг. За 2 сая дахь иргэн. 2 сая дахь иргэний нэр айгу сүртэй. Сая болд гэдэг нэртэй. Сая болдод өдрийн минь төргий. Аа, сая болдод бол байгаа юм байна. Бага бага. Сүртэй сүртэй. Тийм бэ. Сая болд их юм байд юм ба шүү дээ. Тийм ээ, манай ээж. А ээжийн чи медаль. Тийм. Энэ нь болохоор минийх байна. А чи ч бас медальтай. Тийм. Оо, ийм байд юм байна энэ хараа. Бүгд найрамдах Монгол ард улс 2 сая дахь иргэн 1988 он. Хэд сарын хэдэн төрсөн? 7 сарын 10-нд. 7 сарын 10-нд. Оо, яг наадмаа шүү дээ. Одоо ч хамтаа яг ийм үе чицүү хичнээн одоо хүн байд юм. Яг ийм медальтай гэсэн. А медальтай нь 23 баг. А медальтай 23. Бид нар фэйсбүүкээр хоорондоо ингэж
уулзаад груп нэгээд тий. Сая нэг 2-3 сет дээр гүйтэрхэд нэлээ шуугаан болоод тэгээд 2 сет дээр бүгд цуглараад. Тэгвэл чи нийт 257 хүнтээс 23-т нь өгсөн байлээ медаль. 257 хүнтээс? Тий, 23-т. 23-ийн хэдэн эрэгтэй, хэдэн эмэгтэй байна? Эмэгтэй цөөх юм шиг л. Эмэгтэй цөөх юм байна тий. Эрэгтэй нэг байх байл. Бүгд Наруут Монгол ард улсын 2 саядах иргэний чицуутанг төрүүлсэн Бизиа хүнтээ хөрөм жаргал дурсгалын медальон үнэмлэх болгоо гэж. Энэ бол ээжийнхэн юу бахан байна тий. За. Энэ болохоор Монголын үрс маш олон болтгой дээр нацагдорч бүгд Наруут Монгол ард улсын 2 саядах иргэний чицуутан Төмөр Баатар хүнтээ сая улд дурсгалын медальон үнэмлэх болгоо. Та нар ер нь яг тэр нөгөө 2 саядах чицуутангууд Facebook-ийн групптэй ингээд уулзлаа шүү дээ. Тэр уулзалт ер нь ямар шуухан юм болсон бэ? Яг одоо уулзаж байгаа. 7 сарын 10-нд уулзсан юм шүү дээ. Тэгж уулзаж гэж ирсэн. Өө энэ яасан хөөрхөн зураг вэ? Бамбайсан гурав шүү дээ. За. За өнөөдрийн автобусанд явж байгаа улсууд азтай улсууд байна да. Монгол улсын 2 саядах, 1 саядах, 3 саядах иргэнтэй хамт явж байна. За энэ ари сайхан нандин юмнууд бүгдийн юу яг вэ? Буцаад айцганд нэгэрээ. Энэ ёстой эртний сонин мөний хэвлэл юмуд гарч ирж байна. Тийм байна. Яг анхных нь айцганд марцсан бас банк юм аа. Тэ? Монгол хүний би нэг одоо график үзүүлэх гээд байгаа. Монгол хүний одоо Монгол улсын хүн амын дундаж наслалт байна шүү дээ. 68.8 байт юм байна. 68.8 эрэгтэй эмэгтэй бүгд ингээд ороод ингээд бүгд 68.8 байна шүү. А таид юу гэж бодож байна? Эхтэй хүн дунджаар ер нь хэд бол? Яг энэний ардлт бол эхтэй эмэгтэй нь биэлдэ. 63 64 62 гороо. 65 73 За эмэг 67 66 эмэгтэйчүүд 72 72 72 Одоо эмэгтэй хүн их урт насалд юм болов уу? Эхтэй хүн юм болов уу? Эмэгтэй юу? За тэгвэл ийм байд юм байна. Бид нар ч их бага насалт юм байна уу? Нөгөө 60 хүрээл ухаан ордог гэдэг шүү дээ. Тэгэхээр ухаан орол байж атрал тэгэл нэг хичгэн жилийн дараа л ингэж явчт юм байна. Эмэгтэйчүүд айгүй урт юм байна. Энэ хараа. 72.2 юм байна. Энэ хэрэг айгүй хол юм биш үү? Айгүй хол юм байна. Тэгэл энэ ирчүүд бас би хага бодож байгаарэ энэ одоо. Тэгэхээр энэ юутай холбогдож гарч ирэх үү гэхээр өнөөдөр манай автобусанд маань та бүгдийн сайн мэд хүн суудсан байгаа да. Би энэ талаар танаас асуух гээд байгаа. Амар санаа. Сүүлийн жилүүд юу нэгэд Монгол хүний дундаж наслалт бол ингээд яг нэмэгдэж байна гэж. Тэр энэ юу нь яг юутай холбоотой юм бэ? Олон жилийн өмнөхийг бодох юм бол харьцангуй нэмэгдсэн баг 2-3 жилээр ч хилүүдээ. Энэ юутай холбож тайлбарлахгүй та салбарт нь байдаггүй. Би энийг бол эрүүл мэндийн тусламж үйлчилгээ нэгдүгээр сайжирч гин гэж ойлгож байгаа. Хоёрдугаар амьдралын орчин харьцангуй сайжирад байгаа. Ерөнхийдөө эдийн засгийг дагаад хүний дундаж наслт бас өсөлтөө. Тэгэхээр манай улсын эдийн засаг чинь сүүлийн 10 жилд бол асар хурдтай одоо өсөж штэ. Энэ бүхэн бол манай хүн амын дундаж наслтанд бас сайнэр нөлөөлж байгаа. Дээр нь манай эмнэлгийн тусламж үйлчилгээ улам чанар сайжраад байна. Эрүүл мэндийн салбарт хөрөнгө оруулалт асар их нэмэгдлээ тийм ээ. Энэ бүхэн бол мэдээж хэрэг сайнэр нөлөөлж байгаа. Энэ бас юутай холбоож тайлбарлаж болох юм бол энэ нялхсан эмнэлэгдэл бас их багслаа гэдэг ингээд ярьж. За энтэй бол шууд холбогдно. Тийм ягаад гэвэл дундаж наслтын одоо хамгийн доошин татдаг юм бол их нялхсан одоо эмнэлэгдэл гэдэг. Сүүлийн 15 жилд бол ер нь манай Монгол улсын их нялхсан эмнэлэгдэл бол тасралтгүй буурсаар ирсэн. За ер нь сүүлийн 10 жил баг 10 дахин буурсан гэж хэлж болно доо. Тийм учраас энэ бүхэн бол энэ тоонд бол асар их нөлөөлж байгаа. За ялангуяа бид бүхэн ч одоо төрсэн даруйд нь янз бүрийн вакцинууд их хийж байгаа тийм ээ. Өвчнөөс өлсөн сэргийлэх вакцинууд их хийж байгаа. Энэ бүхэн бол 0-5 хүртэлх насны эмнэлэгдэлд бол хамгийн одоо бууруулахад өндөр хүчин зүйл үзүүлж байгаа л да. Тэгээд дээр нь бол эрүүл мэндийн тусламж үйлчилгээ сайн байгаа. Тэгвэл бид бүхэн бас хүрэх ёстой хэмжээндээ бас хүрээх болоогүй. Цаашдаа ажиллах хийх ажил их байгаа. Жишээлхэн бол одоо яг Монгол улсаас
баг орлоготой мөртлөө их нялхсан эндэгдэл нь бол илүү баг эндэгдэл багтай орнод бас байдаг л да. Тэгэхээр энэ бол зөвхөн эдийн засгаас гадна тусам жуулчлалын дээр нэмж хийх зүйл их байгааг бол харуулад байгаа юм. За үүнтэй холбоотойгоор бид бүхэн эрүүл мэндийн яам дээр бол ойрын ирээдүйд баг хийгээд эхэлцэндээ энэ хатгалгаа гэдэг хатгаа өвчин гэж байдаг тийм уушгины хатгаа өвчний өрсөн сэргийлэх вакциныг бол нэвтрүүлээд эхэлж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бол нэг одоо ирээдүйн 10 жилд бол нэвтрээд эхэлчих юм бол манай нялхсан эндэгдлийг дахиад нь бууруулах ийм гол юмнуудын нэг гэж үзэж байгаа. Би бас нэг асуух зүйл байна. Өмнө нь бас олон удаа таны телевизээр ярилцлага өгч байхад асуух юмсан гэж бодож ирсэн. Тэр юу гэхээр нэг юм элэгний цэв вирусыг одоо дарддаг энэ юм орж ирэх гээд байна. Тэгэхээр би бас энэ талаар асуух өөрөө бас шалтгаантай, шалтгаантай хүн болохоор одоо хувийн бараг асуучих юм болоод байна л та. Тэгээд та бас сая Туркэд Стамбулд бас нэг юм хурал бас өдөртчихэд өрөвдсөн. Тэгээд тэр талаараа бас сониач юм юу болсон юм бэ? Тэр талаар нэг хэлээ. Ер нь жил болгон Аз номхон долоо элэгний номхон далайн орнуудын элэгний эмнэлэг судлалын холбоо гэж үүдэг. А тэр хурал бол жилд нэг удаа болдог. А урд өмнө ч гэсэн тэр хуралд олон оролцож ирсэн л да. Энэ удаа бас оролцоод ирсэн. Ер нь дэлхийн хэмжээнд энэ элэгний өвчин судлалын шин технологи дэвшил, эмчилгээ оншилгооны дэвшил юу байна? Бодлогын хэмжээнд юу гарч байна? Улс орнууд ямар арга хэмжээ авч ийн гэдгийг очиж бол хамгийн сүүлийн үеийн мэдээллийг авахд хэрэгтэй байдаг юм. А тэр утгаараа энэ жил бол Стамбулд болсон. Өмнөх хурлуудыг бодвол нэлээд цар хүрээнд өргөн, ягаад гэвэл Европоос маш олон эмчнэр ирсэн. Аз номхон долоо эмчнэр бүгдээрээ очисон. Гэх мэтчлэн нэлээд өргөн бүрэлдэхүүнээр хурллаа. Ер нь бол сүүлийн үед элэгний чиглэлээр эмчилгээ оншилгооны маш их дэвшлүүд гарч байгаа. А түүний үр дүнгууд ер нь цаашдын одоо ирээдүйн талаар ярилцсан. Ер нь ирээдүйн их өөдр гэгээлэг байгаа. Манай монголчууд ялангуяа илгээр их өвчлөдөг болсууд шинэ эмчилгээнүүд гарч байгаа шүү. Ойрын ирээдүйд бид нар энэ өвчнөө шаналхаа болох боломж бүрэн байгаа гэдгийг хэлэх нь зүйтэй ахалтаа. За танд их баярлалаа. Тэгэхээр нэвтрүүлэг маань үргэлжлэн хүрэн тэг маа нэвтрүүлэг их гинтийн зүйлүүдээр их дүүрэн байдаг. Тэгээд автобусын дотор ингээд ярилцаад ингээд явахаар их айтайхан. Тэгэхээр өнөөдөр яг энд сууж байгаа гинтл согөг үндэсний гинтл согөг судлалын үндэсний төвийн гинтлийн дасгийн эрхлэгч ган тулга ахад баяр хүрэх гээд хойр руу ирсэн ба. Ямар учир шалтгаантай гэдгийг шууд л одоо асуугаад эхлэв. Юуны учир одоо ийшээ зогсчих юм уу? Ингээд зогсчих. Ингээд хэдүүлээ зогсчихно. Баяр хүргэж байгаа юм бэ гэдгийг манай автобусны зорчигч та хоёр маань хэлж өгөөч. Манай өнгөрсөн 7-р сард автомашины аварт орсон юм аа. Тэгээд хоёр хөл баруун гартаа баруун талын хавиргуурд нь маш хүндэр гинтээд. Тэгээд энэ үндсийн хүнд зэрэгтэйгээр ер хүн болох уу юу гэдэг шатанд очсон байсан. Тэгээд гинтийн цагаан судлалын үндэсний төвд очиад тэр хавсарсан гинтийн тасгад дэмжлүүлээд одоо ямар ч сайн насны бидний үр хөвгтийнхээ өмнө ингэ харагдаад гэсэн юм болсон. Энэ дээр бол гандлаг юмч одоо сууж байна. Энэ үнийн төсөл үр хөвгтийн дотор их баярлж өгдгийг. Тэгээд гандлаг юмч хаач таа. Хайстай ажил өдөр амьдралтай сайн сайхан өнгөсөөд баярсан сэтгэлээ илэрхийлье. Юу нэг юу осыг юм сар дахиад нэг таа тодруулдаг гэдэг. Гинти юм байж чадвар сая. Тэглээ. А ерөнхийдөө бол яг манай гимплийн хавсарсан гимплийн дасгал нь гимц хавсарлын үндэсний төв хавсарсан гимплийн дасгал нь одоо Монгол улс болон Улаанбаатар хотын хэмжээнд яг нь хавсарсан хүн гимц олон хэрэгтний хавсарсан гимцийн эмчлэг дасгал. А тэгээ энэ бол манай дасгал хүмүүс бол багаараа ажилладаг. А тэгвэл Улаанбаатар хотод болон аймаг орнуудад ер нь бол 24 цагийн байнга тусламж үйлчлэг үзүүлдэг хамт олон. Хавсарсан гэхээр ямар гэмтлээ тэр? Олон эрхтэн хавсарсан гэмтлээ. А нэг мөчлөрт биш. А бүх эрхтэн олон эрхтэн гэж байна. Хам гэмтлээ байна. Ер нь бол бүгд гэмтлээ нэг зэрэг дортдог та. Манад яг иймэрхүү хавсарсан яг ийм гэмтлээ юм хин. Ер нь бол нэлээд тохиолдож байна. Сүүлийн жилүүдэд хов хүмүүсийн амьдралын зөв хөвшил манд өөрөстөл ос гэмтлээс үрлэн зэрэглэл аргачлал болоо та. Тэгэхээр үүтөр уурхад дээр ажилладаг хүмүүс бол хөлмийн нүсэл. Хөдөл авилын ажиллагааны дүрмэн зурмыг яаж барих вэ? Автобус, машин дээр барьж байгаа хүмүүс замын өдөгийн дүрмээ яаж барих вэ? Тэрүүгээр л явчих. Бид нар өөрсдөө зэргэлж бас боломжтой байх. Баярын өдрөнгөр ороод ирэх нь тийм. Одоо яг иймэрхүү тохиолдол юу танд их олон тохиолдол нь.
ер нь бол их автобуснд бол нэг олон тохиолдод байхгүй байх тийм. Тэгээ хүмүүс унаас баярлаа гэдэг үгийг сонсч сайхан бүгд юм шиг байна. За бүгдөө одоо гэртээ телевизэн үдээс ууж байгаа хэн бэлээ? Тамд биш аав. Аав тамжид. Тамжид гол бүгдөө одоо эдгээд одоо урт удаанаслаад үр хөвгтөө олон гэр бүлийг баярлуулаарэ гэж сайхан ерөөлийг төвшүүлээд бүгдөө ирүүл инхийг хүсэж байгаа шүү тамжид гой танд. За манай нэвтрүүлэг үргэлжилж байна. Манай оюутнууд энэ төлөөл байгаа. Яг энэ урд урд сууж байгаа. Би энэ өөрөө бас би нөгөө ангаах одоо мундаг одоо мэс засалж болох сонирхолтой байсан нөхөр баггүй. Тэгээ одоо ингээд телевизээ хөтлөгч болсон. Одоо яг тэр дүрдээ одоо л жаах орцсон явж байна. Тэгээ оюутнуудад энэ өдрийн мэндийг хүргэе. Аа юу гээ имшүүс юу? Имшүүс юм уу одоо? Яс их сольдгийм бай. Ашуус нь юу? Ангаахын шинжлэх ухааны оо ашиус энэ төр болсон байж тээ бүр тээ. Имшүүс байсан байлцсан. Хэд хэддгээр курсын оюутнууд ба? 6 гэж өгдөг лөө. 6 жил сурдаг лөө тээ. За би бас яг 6 жил сурна. Тэгээд цалин цаваатайгаа золохгүй дахиад 4-5 жил дадлах юм гээд тэгэхээр нэр найга болчихгүй. Та хэд юу яагаад имч болох юм мэрэгчлийг сонгосон юм бэ? За жишээлбэл одоо өөрсч их лээ. Ер нь багасаа юм ч болоё гэж бодож байсан. Багасаа хэдтэйгээсээ? Бараг 3 кг төрөхтэй таха. Манай нөгөө ээжийн минь том ихч эмч байхгүй юу? Тэгээ намайг жоохон байхад нэг нөгөө даралтын аппаратаар ингээд эмээ өвөндрийн нөгөө даралтын үзэл. Тэгээ би гахаад ингээд яад юм болоо гэд тууд асууж яхад ингээд даралт үзд юм аа. Тэрийг ингээд надад тайлбарлаж өгж яхад аюус нөхлөөс нэгдаад ер нь эмч гэдэг нь сайхан мэдрэл юм байна гэж байна. Тэгээл 3 наснаас хойш мөрөөдсөр байгаа л. Тий. Миний хувьд арайч 3-4 настайгаас ирсэн. Харин ихтэй сургуульд орсон 10 жил анх орсон 1-2 дараа ингээс. Тэг 3-4 нэг шүрцэн ялгаа байна уу нэг 4 жилийн дараа мараад тий. Яагаад имч болох вэ? Бас л багасаа бас нөгөө энэ чүн хүний имчилж байхыг хараад тэгэл ямар гоё юм бэ хүнд одоо хааж байгаа л үгтэй. Ийм нэрэгжил сонгоё гэж одоо бага юм басаа л ирсэн. Аа өөр энэ тань хувьд бас юуны Би болохоор Бионахын сургуулийн 2 дугаар курсын оюутан. Хоёо чи чим бол дөнгөж эхэлж байгаа юм да. Бионахын сургууль нь 5 жилээр төгсөн. Тэгээд судлаач болох гэж бодтой. Тэгээд ер нь бол багасаа л ер нь хүний хэмжлэг хүн тослох тэгээд эхний ингээд хүн ер нь эрүүл байвал хүн юу ч хийж чадна. Тийм болохоор энэ тал нь хамгийн чухал зүйл юм байна. Тэгээд бусдад тослох нь бас хүн маш чухал зүйл юм байна гэдгийг ойлгоод тэгээд бас судалгаа шинжилгээ хийх дуртай. Тэгээд бас л эрүүл мэндийн талбар хөгжүүлдэг нэг салбар нь учраас энэ салбарт нь одоо хүчлэнэтгэхийг хүссэн дээ. Аа. За энд бас ойлж байгаа. Энд ганцаараа суусан болохоор чи хаяглаа. Тийм үлээ. Ганцаач. Хэдгээр курс ойд юм бэ? Ерхий мэрэгчлэлийн 3 дахь курс яг. За яагаад имч болох юм бэ? Байцаалт чиг болохгүй. Ерхийдээ бол яг имч болно гэж бодож байгааг өмнө зөндөө болон мэрэгчлэлийг бас бодож байсан сэтгүүлч, цэцэрлэгийн багш. Аа. Мөр цагдаа багтаа хүртэл бодож байсан. За. Тэгээд нөө яагаад яг имч болох гэсэн гэхээр нөө хийм биологт амар дуртай 10 жилээсээ. Тэгээд биологийн багш манаас надаа нэлээ хайртай. Тэгээд намайг имч болоо сайн имч болно гэж бас нэлээд үгээр урамшуулдаг байсан. Тэгээд нөө яаж өөх халаал тэгээд ямар шалгалтууд өгөх вэ гэж тэгэнгүүт нөө хамгийн дуртай хийм биолог өгнө гэл. Тэгээд өндөр он авсан болохоор бас ер нь л тэгээд имч болохоор баг шийдсэн дээ. Тэгээд мэдээж одоо шин залуу имчлэрт бүгдөө бас баяр хүргэе манай студид хүрэлцэн ирсэн. Тэгээ тун удахгүй бас яригцлаганд бүгдээрээ хамтдаа орно. Аа энэ хотын гудамжаар ингээд явж хахаар нэг айгүй мундаг ах надад хэлэхгүй. За чи амраа төргний машин явж ивэл чи юу гэж бодох вэ гэсэн надаас асахгүй. Тэгэхээр би одоо нэг хүү өвдөжтэй л гэл бодлоо. Хэлсэн чи наа за. За чи тэгвэл гал командын машин явж ивэл чи юу гэж бодох вэ? Айл шатчихэл гэж бодно доо гэсэн чинь. Ингээд бодох гинэ. Юу гэж бодох хэрэг зэрэг төргний машин явж ивэл хин нэгэн хүнийг ингээд аврах гад ингээд тэнцэлтэй ингээд явж гээ. Аа гал командын машин явж ивэл одоо энэ машин нэг айлыг одоо галаас аврах гэж ингэж явж гээ. Тэгэд тэр үний үг бол одоо хөтл ингээд харигдлага дотор байгаад байдаг. Тэгэд одоо яг манай автобус нь сүүлийн 7 жил төргний машин барьж байгаа тэр залуу байна. Тэгэд энэ залуутайгаа уулзнаа, танилцсанаа. Өдрийн минь дулаахан байна уу? Бараг хамгийн юм тайлгаж явах гэж байна шүү дээ. Төргний дэрх 7 жил
Нэг машинтайгаа 7 жил байх уу? Яах вэ? Хоо яах вэ? Тэгээд минут пар шинжилт явуулдаа л да. Сүүлийн одоо сүүлийн 2 жилд одоо манай 103-т ирээд машин бол масан орж ирсэн. Одоо сүүлийн Starx гэдэг машинаар бүрэн тогтмолтой. Зориултын машин орж ирсэн. Түргэний дэрэгний жолооч гэхээр за яах вэ? Би бол ингээд бүгд энэ дотор бас машин дэрэг барьдаг болсон доош. Би энэ суучнаа. Аа байгаа шүү дээ. Тэгээд юугаараа өөр үйл юм бэ? Аа түргэний дэрэгний жолооч гэдэг бол одоо зөвхөн машин барих садна. Одоо тусгай эмчтэйг баг болж ажилласан. Яралтай дуудлагад очиод шоолт гэмтч юм уу одоо янз бүр яралтай очиод эмчэн зөвхөн юм аа гэдэг шүү. Жолооч нь басна. А жилдээд одоо осол дээр очиод нөгөө хүмүүс маань тусалдчихээн тийм үү? А хуурал гарвал уурсан байгаад чиг тавина. Төсөөлөлт доторч чадвартай. Аа эмнэлгийн чадвар. Тэгээд машиндаа оруулж ирлээ. Аюулгүй тэмдэлт яаж яах вэ? Энэ үнийг одоо эмнэлэг хүртэл яаж тэмдэглэв үү тийм үү? Аа тэрнээс гадна энэ янзхлын аппарат бүлтэрч одоо эдрийг холбож өгнө. Одоо монитор даралт өгөөс өгсөн мэт хэмжилж. Оо дүгүүлийн чинь бас эмжийн туслах шиг юм болж байна. Тэгээд ерөөсөө машиндаа оруулж үзүүлэлтүүдийн холбох шиг тоног төрүүлж холбож өгнө. Сувлагч явдаг юм уу? Сувлагч явна. Гэтэ тэр болгон сувлагч юм. Гэхдээ бол гэхдээ хоёул жолооч юм хоёр л харагдаад байна шүү, тийм ээ. Тийм баха. Тэгэхээр зэрэг одоо энэ салбарыг ингээд улан тоо нэмэгдэх тусмаа бид нар төгжрлээс хамаагүй тусламж үйлчлэх хурдан болох хэрэгтэй юм. Тэгээ одоо Улаанбаатар хотод бол хизээ одоо 30-40 салбартаа болон тэр үед бол бид нар ямар ч хамгийн хурдан тусламж үйлчлэх үзүүлэх боломжтой болно. 99280882 дугаартай эмчд баярлаа гэд энэ фэйсбүүк дээр ингэж хэрэглэгцээ. Тэгэл энэ эмч маань одоо яг энэ хажуудалт одоо сууж инда их сайхан сэтгэлтэй мундаг залуу. Тэгэд манай автобусны цуусан их баярлаа. Юу нь юу болсон юм бэ? Хэдэн жил ажиллаж байгаа юм бэ гэдэг талаараа. За би одоо яг 103-т ажиллаад 6 сар л болж байгаа л тоо. Ажлын гараан дээр гараад бас удаагүй байгаа. 6 сар. Яг энэ талархлын үг бол 11 сарын 3-ны өдөр болсон үйл явдал байгаа. Яг юу болсныг нэг эргээд ярил. За яг тэр өдөр орой шөнө байсан. Нэг өнгөрч байхад нөгөө дуудлага 13-д ороод натур бодлоо ингэ төгөөд байдаг. Тэрний ортол хүүхэд нь халуунаас олоо татаад байна гэсэн дээ ярьсан л тэгээ. Тэгээд яг очиход бол хойноо бас би нэг хүн дөвчтэй очицсан. Тэгээ нуруу нь гинцсэн юм байсан байхгүй. Тэгээ гэрт нацсан бас хүүхдийн бие байдлаас яг уу халуунаас олоод жоохон татцсан. Тэгээ таталтын тавиулаад ер нь бол үзлэг хийгээд явсны дараа тухайн хүүхдээ бас санаа зовоод ер нь эмнэлэг ингээд хүргээд яг хойноо хүн дөвчтэй байгаад явж байгаа гэсэн би эмнэлэг лүү замаараа буулгаад ингээд өвье гэдэг гэсэн. Тэгсэн дээр нь манай нөгөө дуудлага өгсөн ах. Гин одоо ингээд хүүхд жоон тайвширчлаа. Одоо гайгүй байлгүй гээд тэгээд эрт нь үлдээсэн л тээ. Одоо энэ нөгөө Facebook дээр 103-ийн 9282082 за одоо чиний ууцыг мэдэхгүй юм байх боллоо одоо. Эмчд баярлаа гээд гэр бүлтэй юу? За хүүхнүүдээ энэ утсны дээр гарах гээд байхгүй. Энийг ер нь яг хизээ харсан юм бэ? Энийг бол яг 11 сарын 10-нд түр өглөө ажилласаа дүнгиж буугаад байжсэн чинь айгүй бол мессеж ирээд байхгүй юу? Надруу ууц баярлалаа ажлын амжилт хүсье гэдэг мессеж дэр. Би гайхаад юу бол яасан юм бол гэд. Тэгээд би эргүүлээ залгаад та яг яад надруу ингэж мессеж дэр бичвэ гэдгсэн чинь хань чиний юу талархлын нэг хэсгэ жижиг нийтл бичигдсэн байлээ. Энийг хараад тэгээд харин тэрийг уншаад ихтэн харин ингээд талархлын үгээ хэлж байгаа маа гэхээр ингээд гараал өдрийн сонь авсан л та. Миний дугаар ингээд сондор тавигдаад айгүй олон хүмүүс залгаж бас урмын сайхан үг хайрлсан л та. Тэр болгон яг ажлын эрч хүч урам хайрлсан бүх хүмүүстээ бас одоо энэ завшааны тайлбарлалаа бүгд баярлалаа гэж хэлье. За тэгэхээр би бас нөгөө үзэгчтэй хандаж хэлэх юм байна. Яг 103-ийн ингээд машин ингээд явж байв лээ. Яг ийм сайхан сэтгэлтэй залуу, ийм мундаг залуучууд ингээд дотор нь яваад хүний амнаас аврахад эрүүл мэндийн маананд явж идэг гэдгийг бүгдөө ойлгож явахгүй. Тэгээ одоо нэг сүрдүүлгийн ч юм шиг чанартай юм билүү. Нөгөө өвчин зовлон чинь хизээч нөгөө хинээс ч асуурахгүй, хиндээр ч хамаагүй ирдэг болохоор таны сайхан сэтгэл чинь бас тийм ээ. Нөгөө сайхан сэтгэлийн үзүүрт ямар тос яасан хийсэн гэдэг сайхан өгнүүд байдаг шүү дээ. Тэгээ тийг хэрэглэх гэсэн. За яг миний хажуудалт одоо хажуудалт гэж чи би ингэж яваал ингээл энэ ч суучтыг би ингээ хөөх ингээ сандалгүй би чи энэ дотроо. Яг миний баруун гартал одоо хамгийн анхан шатны гэж хэлж болох юм уу юу гэдэг. Өрхийн имч. Өрхийн имлгийн имч. Сууж байна. Тэгэхээр та нэг өөрийгөө танилцуулаач. За
намаг уран тогс гэдэг. А баян зүрх төргийн 19 дугаар хорооны өрхийн имлэгийн ахлах имчиг одоо хийж байна. Одоогоор өрхийн имлэгт ажиллаад 3 жил болж байна. Төгсөөл ажиллаж эхэлсэн тэрнээс хойш 3 жил болж байна. Өрхийн имлэг дээр чинь ер нь хичнээн хүн хамардаг юм бэ? Хичнээн өрх хамардаг юм бэ? Тоо байхгүй. Нэг тедэс давхгүй, тедэс баггүй гэсэн. Яг тийм хязгаарласан тоо бол байхгүй л дээ. Таны хариуцдаг. Манай яг 19 дугаар хороон дээр гэх юм бол нийт 13,110 хүн ам гэж юу тийм. Манайх тэгээд 5 их хэмжтэй. А нэг их хэмж болохоор 2500-аас 3000 хүн амыг хариуцдаг гэсэн үг л дээ. Энэ өрхийн имлэг гэхээр би зүгээр одоо ингээд зарим хүмүүс яаж бууж байгаа мэдэхгүй л дээ. Өрхийн имлэг гэхээр эмчин өөрөө очих хэвтэй юм уу? Эсвэл өрхийн имлэг дээр хүмүүс нь ирэх хэвтэй юм уу? За, ер нь бол хоёр талтай юм байгаа. Өрх дээрээч байна. Ард иргэдтэй, хөдөлмөрийн бэрхшээлтэй бол 0-аас 5 насны хүүхдүүд, ахмад настан гээд ер нь бүгдийн эмчимчнэр өөр өөрсдийнхээ хэсгээсээ хуваагаад авсан. Тэгээд өдрө өдрөөр хуваарийнхаа дагуу эргэлтээ хийн, нэраагаа эргэн, асаргаа суулгаагаа хийн, үзлэгээ хийн. Тэгэл бүх л анхан шатны тусламж үйлчлэгийг бол өргөдөг. Дараагийн маань гинтийн одоо сюрприз гэдэг шүү дээ. Тэр гинтийн бэлэг. Ийн эзэн манай автобусанд цусуусан байна аа. Сая бид нар галтхан зогсныг санаж ийн өгөө юу. За ах их хоёр өөрсдөө за шууд баяр үрх хүн дээр баяраа үрхч. Гинтийн бэлэг юм чи би урд дуур нороод бас яах вэ? Хаан сууж ийн танд хүн чинь байна уу? За очоорой. Яваарай. Хаан байна. За баасан дээр гинтийг оллоо. Тэгээд одоо 3 дугаар амжилттайг үнэн гүнд ирсэн. Тэгээд одоо ийм сайхан болсон нь баярлалаа. Талархсанаар илэрхийлж гэж ирсэн. Баасанд орж имжтэй. Тийм баярынхын өдөр байж. Яг харуулт бол яг хийсэн үү гэсэн үү? Харуулт 1 сарын 7-нд тий 10-ын баган. Тэгээд харвсан өдрийн имлэг дээр ирээл. Харин хурдан шуурхай яаж уусан тулд сайхан болсон. Өрөөсөнд 10 тал бол бүр мдэггүй болчихсон шүү дээ. Одоо бол харин ганцаараа явна. Гарч ороод яваад энэ ямар ч гэсэн хагас юма хилээд ээ. Имчилгээ айгуулсан явсан. Урдгур эмгийн имч баасан дөрж идсэн. Баяр хүргэе. Тэр мэдээж хамт олон баг байгаа. Тэгэхээр энэ харуулт өгсөн тохиолдолд бол би бол бодоод байна л да. Ингээ харуулт өгч чинь ингээд бас нөгөө би их сонирм болсон байдаг шүү дээ. Эвгүй болчихдээ. Тэгэхээр манайх бол айгүй сайн имчилдэг болсон талаар би зүгээр мэдээлэл олсон. Энэ талаар та дэлгэрүүлээд ярив. Шинэ технологи юм уу юу юм бэ? За, ер нь харуултын төв гэдэг зүйл байгуулагдсан 3 дахь эмлэг дээр анх удаа 2013 оны 10 сараас одоо нэжил гарнал үйл ажиллагаа явуулж байгаа гэсэн. Өмнө нь бол дүүрэг дүүргүүд дээр яг мэдрэлийн эмчийн хяналт байдаг гэсэн. Одоо бол яг харуултын төв гэдэг зүйл 20 ортой байгуулагдчихсан байгаа. Харуулт чинь ер нь яг юунаас болж үүдэг юм бэ? Ерөнхийдөө зүрх судасны өвчний хүндрэл гэж ойлгож байна. Зүрх судасны өвчний хүндрэл тий. Ахын бие тэгээ бол одоо ер нь тунд ажиггүй үз. Одоо бол зүгээр. Зүгээр. Ажиггүй. Тий. Баярлсан сэтгэлээ өдр хэлэх гэдэг ингээд энэ хөдөлсөн шүү дээ. Тий. Автобусын дотор ингээд ороод ирсэн байна. За бүгдөө баяр хүргэе. Эмчтэй баяр хүргэе. Ихсэн ахтаа бас баяр хүргэе. Игч ч ихсэндээ одоо ч гэсэн магнаа тэнгэр багш байна шүү дээ. Баярлалч гэсэн. За үзэгчтэй нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Энэ хуудсыг бүгдөө сайн тэмдэглээд аваарай. Facebook дээр UBCCTCIG баскет бичингүүд манай нэвтрүүлгийн оо Facebook хаяг руу орно. Тэгээд та бүхэн бидний зураг мөргийг шеэрлээд аа лайк даад энэ төр тэгээд биднэрт бас туслана шүү. За. За. А одоо энэ зам маань бол түрүү хэлсэн манай маршрут бол өнөөдөр зайсан гаас шарад чиглэлд ингээд явж байгаа. Тэгэхээр шарадны ингээд чиглэлд явхаар энэ зам бол янзын сайхан болцсон байгаа. Манай энд автобусанд сууж байгаа бүх хүмүүс одоо бүгд л анзаарч байгаа байлгүй. Ялангуяа одоо ямар ч тонслогоо байхгүй нэвтрүүлгийн зураг бүрэг авахд хүртэл их амар сайхан байгаад шүү. Тэгэхээр энэ бүгдээрээ хамтдаа энэ өнгөрсөн жил болоод ер нь нэг энэ замын энэ засварын ажил энэ зам бол их сайхан болоод шүү. Тэгэхээр энэ тал дээр өөрсдийнхөө сэтгэл санааг бас бидэнтэй хуваалцсан шүү дээ. Яг одоо цоо шин зам дээр хөдөлж явж шүү. Миний хувьд бол урдны завч бүр амар байсан шүү дээ. Энэ шороотой. Зүгээр яа. Тэгээ шороон зам байсан юм. Энэ үнэн явж шүү. Явж шүү. Одоо ийм сайхан болцсон
сэтгэл хангалуун байдаг шүү дээ. Хотын дүүр явахад дүр зам ам бүх цаг болсон шүү дээ. Эрүүл мэндийн салбарт байгаа хүмүүсээс замын тухай асуугаар яа гэвэл амар санаа дарга юу гэж бодож байна? Зам бол их сайхан болчиход шүү дээ. Зүгээр хов хүн иргэн хүний хов. Өдөр болгон үйлчлүүлдэг юм бол зам л байгаа юм шүү дээ. Харин шүү дээ. Тус хүн бол өвдөхөрөө нэг эмчтэр очино. Хүүхэд байхдаа сургуульд сурна тийм ээ. А зам бол хөгшин залуугүй хүн болгон өдөр болгон үйлчлүүлдэг. Тийм учраас манай иргэдийн сэтгэл ханамжинд хамгийн чухал нөлөөтэй юм бол зам гэж би боддог юм. Тэгээд зам сайхан болоод байгаа сайхан биш тийм. Тэгээд эн чинь эдийн засгийн үр ашиг ихтэй л дээ. Яг дор хаяжл одоо энэ машинууд чинь эвдэрхэн багасаад ихтэй л чинь тэр хэмжээгээр бас мөнгө хэмнэгдэл явж байгаа юм шүү дээ. Иргэдийн гар мандах мөнгө чинь бас хэмнэгдэл өөр юм зарцуулагдал тийм ээ. Тийм. Тэр энэ чиглэлд байнга зорчдог нэг эмч одоо бас захирал шүү. Захирал хүн суулсан байгаа шүү. Шар хадны эмнэлэг ийн одоо захирал баатарч авах маань ээ. Тэгэхээр одоо шараадны имлэг чинь яг албан ёсных нэр нь юу юм бэ? За манай имлэгийн нэр бол эрүүл мэндийн спортын яамны харьяа одоо 16 төрөлцсөн имлэг байдаг. Тэрний нэг болох сэтгцийн эрүүл мэндийн үндсэн төв гэдэг юм аа. Түүнээс биш шар хадны имлэг гэдэг нэртэй биш. Тийм биш. Одоо манай имлэг бол 29 онд одоо байгуулагдсан. Түрүү жил бол 85 жилийн хойг хийсэн. За 500 орны хүчин чадалтай, 503 ажилтнтай, 87 эмчтэй ийм сайхан хамт олон байт юм аа. 500 ажилтнтай. Энэ зам юу нэр ямар байсан? Танай гэр хаана вэ? За манайх зөвхөн төмөр зам л да. Гэхдээ би байнга одоо энэ сэтгцийн одоо эрүүл мэндийн үндсэн төв рүүгээ имлэгт ажилдаа явдаг. А тэгэхэд бол одоо ялангуяа яг энэ хэсэгт ийм хонгорхоо байдгийн. Тэгээд ингээд хичнээн зассан ингээд дандаа үү үү ингээд ус дүрчдэг гэсэн хууч юм бол за дээрэс нь одоо манай имлэгийн урд бол машины зогсоол хийсэн, замун хөгжлийн бэрхшээлт хэрэгдэд зориулсан яг одоо стандартын дагуу юм шатгал бас манай имлэгт хийж өгсөн. Тэрэнд нь бол бид нар маш талархаж байдаг. За тийм учраас одоо нөгөө бидний ээлтэй орчин бүрдүүлж байна. Дээрэс нь одоо ажилчдын тав тухайл нэмэгдэж байгаа. Одоо тийшээ бол ингээд чөлөөтэй одоо ингээд ийм сайхан замаар маш хурдан хугацаанд ингээд ажилдаа орчоод эргэж явах бол маш сайхан байдаг. Одоо нэг ийм юм байна. Одоо хүмүүс ингээд бүгд л ярьдаг. Бүх сэтгүүлчнэр бүх хүмүүс ингээд нийгэм өөрөө ийм хэцүү байхад ингээд стресстэхгүй байхын арга алга гэж тэгэл яриад байдаг. Тэгэхээр яг сүүлийн хэдэн жилд бол ингээд стрессж байгаа нэг яалч ихсэж байгаа юм шиг зүгээр санагдаад байхгүй. Тэгээд стресст нь гэдэг чинь ингээд сэтгцэл янз бүрийн ингээд өөрчлөлт ороод ингэж шин. Тэгээ би юу ярих гэдэг юм гэхээр би өөрөө нэг ч удаа нөгөө очиж нөгөө юм ярьдаг юм чи ч юудгүй лээ. Зөвлөгөө өгөх юм сэтгэл зүйч. Сэтгэл зүйчдэр би амьдралдаа одоо 35 нас наслахтай нэг ч очив. Тэр энэ талын юм айгүй чухал юм шиг санагдаад байна. Тэгэхээр таны салбар малбарт орох уу? Оролгүй яах вэ? Энэ бол маш тулгымцсан асуудал. Ер нь Монгол улсад бол сэтгэл зүйн тусламж үйлчилгээ бол хайрцангуй бас нэлээ хожуу орж ирсэн тийм ээ. А тийм учраас ер нь бол хүн амьдралынхаа туршид бол нэг 3-4 үедээ заавал ч хямарч байгаа. Тулгымцсан асуудалд орж байгаа. За жишээ нь янз янз зэнтэг юм тохиолддог хүнд тийм учраас яг тэр үйдээ сэтгэл зүйчд хандж явах хэвээр байна. Тэгснээр бол сэтгэл зүйн тусламж авснараа хүмүүс бол тэр хүмүүс бол бас цаашаа ажил амьдралаа хэвээр явуулах нөхцөлийг бүрдүүлж байгаа. Тийм учраас бид манай сэтгцийн үндсийн төвөөс бол сэтгэл зүйн зөвлөгөө өгөх, за сэтгэл зүйн одоо энэ тусламжийг хөгжүүлэх талаар бол эмч мэрэгчлүүдийг бэлдэх. Дээрээс нь одоо бид нар саяхан 14 онд айгу шин сайхан цогцлбортой болсон. Эндээ бол сэтгэл зүйн зөвлөгөө өгдөг бүтэн одоо бүр багийг байгуулсан. За мөн одоо өсвөр хүүхдийн өсвөр үеийн сэтгцийн эрүүл мэнд нэлээ орхигдсон байсан учраас төрлөө чиглэсэн 25-5 орны хүчин чадалтай эмнэлэг байгуулсан. За дээрээс нь одоо энэ дүүргүүдэд бол одоо сэтгцийн эмчийн хажуугаар сэтгэл зүйчийн одоо ажилуулах бас тийм эрүүл мэндийн сайдын тушаалыг одоо бид нар батлуулаад бүтцэд нь бол хийгдээ явж байгаа. За Баатаржуу эмчд их баярлаа. За баярлаа. За одоо өнөөдөр бас нэг яриа авах нэг ганц хүн үлдсэн байгаа. Тэгээд нэвтрүүлэг маань төгсөх тунд өгч чинь одоо өндөрлөх юу гэхээр зэрэг эмч хүн гэхээр би ингээд бодоод байдаг хөх. Эмч хүн гэхээр айгүй нэг юм настай, ингээд буйртай, суйртай, дурчлахтай юм хүн байх хэвээр юм шиг сайн эмч юм тийм байх хэвээр. А тэгсэн чинь бас үгүй юм бэ. Юу гэсэн чинь зэрэг одоо яг энд сууж байгаа. Өдрийн минь. Баярын минь. Баярын минь. Өөрөөгээ танилцуулаач. Одоо хэддээ юм бэ? За би одоо 35 таа. 35. А шаасны улсын 3 дугаар төвд эмдэрлийн эмчлэл хийж. Тарилгын эмчлэл хийж. Энэ ийм юм уу? Одоо би зүгээр бодчих л нэг юм туршлагатай сайн эмч хэрэг л тий. Олон жил ажилласан, тий туршлага өргөтлүүлсэн ийм эмч юм шиг зүгээр бодогдоод байхгүй. А гэхдээ бас ур чадвар ч бас айгүй чухал байна шүү дээ. 35 насны дээр яг ийм ажил ингэ хийж байгаа хийжсэн тохиолдол юм өмнө байдаг тохиолдол хэр олон юм болов. Эмч хүн гэдэг чи ерөөсөө гол юм нь болохоор урам зоригоор тэтгэж явдаг юм биш үү? Тийм ээ. За хоёр дахь нь болохоор оюун ухаанаар тийм ээ. Ухаан мэдлэгээр
За гуравт нь болохоор бол ур чадвар гэдэг юм. Ерөөсөө энэ гур юм дээр чи нэмч хүн гэдэг бол одоо амдриад явж идэг тийм ээ. Яагаад юм ч вэ? За миний хувьд бол би гуравт хуй юм чи. Оо зөө. Манай өвөө маань юм ч байсан. Аа маань юм чи. За би өөрөө одоо гуравт хуй юм чи болоод би явж байгаа. Ийм. Яаж тийм ч болохгүй байх юм. Болохгүй байх юм. Угаасаа төрөхөд л юм чи гэдэг гэр үлдсэн. Дандаа яг тэр уур амьсгалаар одоо өссөн юм байхгүй. Тэгээ яалтчихгүй. Эмчээс өрс. Тийм, сонголт байх. Сонголт байх. Ойлгүй. Бараг тэр үед өргөтөө сонголтоо игэлд төрчихсөн. Тийм, ер нь төрөхтэй тэгээ замд. Тэр зүйл шүү. Тийм, ер нь яагаад юм ч усв юм. Бас л өөр үеийн юм чи. Окей. Өөрийн сонирхлаа гэж хэлсэн дээ. Өөрийн сонирхлаа. Өнөөдрийн нэвтрүүлэг маань ерөнхийдөө энд хүрээд хөндрөлөх тунд өгч чинь. Тэгээ би өнөөдрийн автобусанд суусан нийт одоо эрүүл мэндийн салбарын энэ бүх одоо ахнар, хчнар, энэ дүүнэр өдөрөнд нь баярын мэндийг хүргэе. Тэгээд нэг юм боломж байна манайха. Ийм боломж нэх олон хүнд нэг автобусанд би хийгээд дийдгүү маа. Юу гэхээр зэрэг хамт олон бусад хамтрагчтай мэдчилгээ нэвшүүлж болж байна. За, хинтээ шиглэл явъя да. За, юуны өмнө манай салбарын эмч сувилагч эрүүл мэндийн ажилчдаа энэ баярын мэндийг хүргэе. Тэгээд та бүхний маань ачаар Монгол улсын дундаж наслалд уртсж байгаа Монгол иргэдийн нас баралт эндэгдэл буурч байгаа гэдгийг хэлмээр байна. Та бүхний нүрэг хөдлөмөр байхгүй бол бид энэ амжилтанд хүрэхгүй байх байсан болоо гэж бодож байна. Та бүхэн энэ баяраараа сайхан баярлаараа амжилт хүсье. Баярлалаа. За ингээд олон улсын эмч нарын баярыг тохиолдуулад Монголын нийт эмч нар хөдөө орон нутгийн цагаас ажиллаж байгаа бүх нийт эмч нартаа эмч нарын баярын гал халуун мэндийг хүргэж байна. 3 дугаар эмнэлгийн эмч нарын төлөөлөл болж хүргэж байгаа шүү гэж. За энэ завшийг нь ашиглаад ерөнхийдөө эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа бүх эмч ажилчдаа олон улсын эмч нарын баярын мэндийг эрүүл мэндийн салбарын залуучдын холбоо болон шаасны улсын 3 дугаар төв эмнэлгийн хамт олон нийтийн өмнөөс хүргэе. Баярын мэндийг хүргэе. Цаашдаа ажилд нь улам их амжилт олон хүнд ачлал амьдралыг нь харилж авах бай гэдэг хэрэглэв гэж байна. Та бүхэнд аз жаргал, эрүүл мэндийн сайн амьсгалын бүхнийг үсэн ирээ ёо. Дараагийн нэвтрүүлгээр уулзъя. Баярлалаа. За хот хаалга онгойлгочоорой. Өдөр бүлээ.